Байнгын хороод 2021 оны 11-р сарын 23-ны өдрийн хамтарсан уралдаанаараа цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасны дагуу явууллаа. Чуулганы нэгдсэн уралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед уралдаан даргалагчаас төслийн зарим зохицуултыг гүйцээн боловсруулах чиглэл өгсөний дагуу хуулийн этгээд дотоод үйл ажиллагаанд нийтийн төлхүүрийн дэд бүтц ашиглах зохицуулалтыг хуулийн төслийн 5-р зүйл шилжүүлэх санал гаргасныг Монгол Улсын Их Хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-2-1 заасны дагуу санал хураалгасан бөгөөд байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Түүнчлэн нийтийн мэдээллийн тухай хуулийн төслийн нэр, нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн төсөл болж өөрчлөгдсөнтэй холбогдуулан хуулийн төслийн холбогдох зүйл хэсэг заалтыг нийцүүлэх, хуулийн төслийн дагаж мөрдөх хугацааг өөрчлөх, цахим гарын үсгийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 1-р зүйлээр дахин санал хураалгах шаардлагатай гэж үзсэн тул Монгол Улсын Их Хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-2-3 заасны дагуу санал хураалгасан бөгөөд байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доош хүн дэмжсэн болно. Нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг хуулийн төсөлд нэмэгд тусгаан эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулга зарчмын зөрүүдийн саналыг та бүхэн тараасан. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх инновац цахим бодлогын болон хууль зүйн байнгын хорооны саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэн хүсье. Баярлалаа. За баярлалаа. За өмнө танилцуулсан ажлын хэсэг хэвээр байраа ажилласан байна. Байнгын хорооны танилцуулгатай холбогдуулан асуулт асуух Улсын Их Хурлын гишүүн бол нэр өгье.